guys, I hope you get part of the draw. I'm not gonna stop them. No. Одоо эхэлж байна. Би бүр нэг удаа нэг амангаас тоглож үзсэн. Эсвэл чинь уу болов уу? Дэби чинь мап дээр тоглож үзээгүй. Зан геймер гэдэг хүн нэг яхад тусалж өгсөн. Тэр лай геймер сэнийг хаад тэр хүн скрай дараарай. Ютуб руугаа шүү. Бас лай сэн скрай батас дараад өгөөрэй. Үсэн байна. Hi, how are you? It's the bitch team, it's cool. Амар олон хуваагдсан биш. Хин хөөгдөх бол ад тийж өөр хөөгдчихлөө. Надад нэг хэн л хүн өгсөн. Ингэ шийддэг бол постер болоод үлдсэн сулаан болчихлаа. Яг уу. Амонгос хэлэх гэж жоох уддаг болсон биз дээ. Тэгээ амонгосыг одоо шинэ төснөөс нь хашиг нэгтгэл гэж болж байгаа.
cool. What? What is that? No. Two hackers. Have a cool. What's the matter? Yes, just hacker. I got. That's no. Or just into the beach. Name hacker show. In hackers, but I'm still among us. Among us, there was size. You like the hackers for some story. Not a hacker. Yes, Timmy. Harry Morton was doctor. Yes. Almost is being Harold Imposter of Snow Gojo. Rusty. Yeah, it's cool. You got snow, so you got snow. Imposter! Үзөгчтэй би импостер болчихтой. Оо, найс. Я хутла таска бийлүүлэл явна. Саба та жишгэлч. Би гоё арга мэднэ. Саба. Ки Вен л болч. Оо. Ганц хүн алчил та. Дэрэ. Where are you, хүмүүс? Imposter is imposter. Start.
Start. Like, subscribe, and comment. Tour by day.